Эрхэм хүндэт үзэгчид Эрүүл мэндийн LikeHDTelevision нийгмийн хариуцлага бодлого чиглэлийнхээ хүрээнд Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуультай хамтарч цуврал шинэ нэвтрүүлэг бэлтгэж үзэгчдэд хүргэхэд бэлэн болоод байна. Анагаахын цуврал шинжлэх ухаан түүх танин мэдхийн шинэ содон нэвтрүүлгийг Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн захирал Анагаах ухааны доктор профессор Жаданбийн Цолмон хөтлөн явуулна. LikeTelevision шинэ нэвтрүүлэгт үзэгч та бүхнийг урьж байна. Ингээ шинэ жарны босгон дээр шинэ нэвтрүүлгээр үзэгчд та бүхэнтэйгээ золгож байгаадаа бас хувь хүнийхээ хувьд бид бүхэн баяртай байна. LikeTelevision шинэ нэвтрүүлгээ намайг хөтлөнө хэмээн урьж санал өгсөн. Ингээд үүнийг нэг талаасаа маш их санаа зовж нөгөө талаасаа ихтгэл үзүүлж байгааг нь хүлээн авч хийхээр шийдсэн юм аа. Ингээд анхныхаа дугаарт Анагаахын боловсрал олгодог төрийн ууган их сургууль Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг үүсгэн байгуулалцаж Монгол улсад орчин цагийн анагаах ухааны суурийг тавилтсан. Өнөөгийн хөгжлийн түвшинд хүрэхэд өөрийн хувь нэмэр, оюун санаа, эрдэм мэдлэг, залуу халуун насаа зориулж ирсэн анагаахын мэрэгд болох эрдэмтэн профессор Гавьяат багш нараа уран оролцуулж байгаамаа. Ингээд шинэ нэвтрүүлгийнхаа салхийг хагалж хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочдоо та бүхэндээ танилцуулъя. Монгол улсын Гавьяат багш, анагаах ухааны доктор профессор Бацүх багш маань хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын Гавьяат багш, анагаах ухааны доктор профессор Зэвгэ багш маань хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын Гавьяат багш, эмзэн шинжлэх ухааны доктор профессор Дөнгөрдорж багш маань хүрэлцэн ирсэн байна. Академич мөн Монгол улсын Гавьяат багш, Анагаахын шинжлэх ухааны доктор профессор Амгаланбаатар багш маань хүрэлцэн ирсэн байна. Эрүүлийг хамгаалахын Гавьяат ажилтан, Монгол улсын шинжлэх ухааны академийн жинхэнэ гишүүн, Монгол улсын анагаах ухааны академийн ерөнхийлөгч, Анагаахын шинжлэх ухааны доктор профессор Лавсран багш маань ирсэн байна. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг үзүүлж байна. 1940 оны 3 дугаар сард Монгол Ардын хувьсгалт намын 10 дугаар их хурл хуралдаж улс ардын аж ахуй, соёлын салбарт ажиллах нарийн мэргэжилтэд боловсон хүчний хэрэгцээ байнга өсөн нэмэгдэж байгааг анхаарч үндэсний дээд сургууль байгуулах чухалчлан заасны дагуу 1940 оны 12 дугаар сарын 6-нд бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөл их сургууль байгуулах тухай тогтоол гарсан байдаг. Уг тогтоолд хөгжиж байгаа манай орны хөгжил нь өөрийн орны улс ардын аж ахуйн бүх салбарын асар их өсөлтөөр шийдвэрлэгдэх бөгөөд ийм өсөлтийг хангахад дээд боловсролтой хүний их эмч, малын эмч, багш зэрэг үндэсний боловсон хүчнийг бэлтгэхийг хурцаар шаардаж байна гэж тусгасны дагуу 1942 онд Монгол улсын их сургуулийн тулгуур баганд болсон тулгын 3 чулууны нэг хүн эмнэлгийн факультет байгуулагдаж өдгөө 78 жилийн түүхийг бүтээсэн Монгол улсын үндэсний ууган их сургууль Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль үүсгэн байгуулагдсан түүхтэй. Монгол улсын эрүүл мэндийн салбарын эмч, мэргэжилтэн боловсон хүчний 90% нь Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн төгсөгчид. Анагаах ухаан эрүүл мэндийн салбарын ололт амжилт Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуультай салшгүй холбоотой бөгөөд үүнийг түүх гэрчлэнэ. Хэдийгээр Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль гэж ямар сургууль байдаг талаар хүмүүс зохих мэдээлэлтэй байдаг ч төдийлөн түүхийг мэддэггүй. Энэ талаар хэдүүлээ ярилцлага өрнүүлэе гэж бодож байна. LikeTelevision шинэ нэвтрүүлэгт үзэгч та бүхнийг урьж байна. Ингээд Монгол улсын Гавьяат багш, анагаах ухааны доктор профессор Бацүх багштай хандхад Бацүх багш маань 1950 онд Жанжин Сүхбаатарын нэрэмжит офицерийн сургуулийг төгсөөд тухайн үеийн Монгол улсын их сургуулийн хүн эмнэлгийн факультетад элсэн орж хүний хэмжээр төгсөөд өөрийнхөө мэргэжлэр ажиллаж декан, тэнхимийн эрхлэгч, манай сүвлэгчийн сургуулийн захирлаар ажиллаж байсан. За энэ он жилүүдэд бол Монгол улсад анх удаага эрүүл мэндийн дээд боловсролын тогтолцоо бий болж тухайн үеийн зөвлөлт холбоот улсаас олон сайхан эрдэмтэн профессор, зөвлөх багш нар ирж анхны үндэсний эрүүл мэндийн салбарын мэргэжилтнүүдийг бэлтэн гаргахад тусалж байсан. Тэгэхээр багшаа та энэ талаар өөрийнхөө мэддэг түүхээ ярьж өгнө үү бидэнд. Жишээлбэл одоо та яаж
энэ анхныхаа тэнхмийг үүсгэн байгуулж байсан Анагаахын дээд сургууль Монгол Улсын их сургуулиас туураг тусгаар болох тэр одоо түүх хүмүүж хэрхэн яаж өрнөж байсан энэ талаар та одоо үзэгчтэй ярьж өгнө гэж ингэж хүсэж байна. За эх орны дайны үед 1942 онд Монгол Улсын их сургууль, офицерийн сургууль хоёрыг маань байгуулагдаж тэнд одоо нэг их сургууль маань зөвлөлт толгойд улсын мэрэгжилтэн багш нар аргалдуу багшилж үндэсний дээд мэрэгжилтнүүдийг бэлддэг ийм сургууль болоод байхад офицерийн сургуулиас 1950 онд бид нар бол их сургуультай цэргийн эмч болохоор орсон юм аа. Ингээд 1955 онд би Чонголын уурхайд их эмчээр ажиллаад дараа нь их сургууль маань одоо өргөтгөж оюутныхаа тоо олшруулах болсон мөн зөвлөлтийн мэрэгжилтнүүд маань буцах болсон учраас Монгол багш нарыг авч 1956 онд эм судлалын тэнхимд зогнэмэх профессор зогнэмэх эрүүл ахуйн тэнхимд дамдын сүрэн гистологийн тэнхимд манглай ийм би физиологийн тэнхимд багшаар ирж ингэж ажилласан юм аа. Энэ үеэс гэлэн их сургууль маань бас элсэлтийн тааг цөөлж Монгол багш нартай болсон ийм үе байсан. Энэ үед бол сургуулийн захирал маань сайд нарын зөвлөлийн орлоготой байсан, ширэндэв байсан. Ингээд дараа нь бол одоо мөн цэгмэд профессор бол сургуулийн захирал болсон юм аа. Ингээд их сургуулийн гол бүрэлдэхүүн бол Анагаахын дээд сургуулийн элсэлтийг 150-аас хүнээр авдаг байсан. Энэ үед бол улсын их сургууль маань одоо хэлвичгийн хим биологийн факультет газар зүйн гээд олон ангиудыг элсэлтийг авч ингэж сургадаг байсан. Тэр үед энд манай одоо хэлвичгийн энэ цэ дамдын сүрэн лувсан вандунгай Бямбийн эренчин гээд олон одоо эрдэмтэн Монголын сургууль бол улсын их сургуульд бол багшилдаг байсан юм аа. Ингээд Монгол улсын их сургууль маань Анагаахын факультет маань Орос деканууд байдаг байсан боёо довайнена энтергээд сүүлдээ анхны деканаар бол лодон багш маань одоо томилогдсон ажилласан. Тэрний дараагийн деканаар нь одоо Балдандарж багш маань томилогдсон ажиллаж тус сургуулийг 1961 онд Виендаас сургууль болоход оюутны байранд нь одоо тэнд Анагаахын дээд сургууль 61 онд байгуулагдсан төвхтэй юм аа. 61 онд байгуулагдахад эмчилгээний факультетээс гадна эмнээруулагчийн анги, шүдний техникийн анги, хүүхдийн анги, эрүүл ахуйн анги бусад мэрэгжлийн ангиудыг элсэлт бол одоо авч нэгдсэн факультет гэж байгуулсан. Энэний деканаар нь манай физиологийн тэнхимийн багш од багш маань ажиллаж байсан. Эмчилгээний факультетийн одоо деканаар би ажиллаж байсан. Анагаахын дээд сургууль маань байр ортой болох шавыг тавьж энэ төв больницын хажуу талд одоо суурийг ухуулж тэнд манай оюутнууд багш нар маань өдрийн цагаар хичээлээ хийгээд оройн цагаар хагас бүтэн сая өдөр барилгачид одоо тусдаж фундаментын ухах, байшингийн суур тавих гэх мэтлэн зүйлийг хийж угаад өөрийн хичээлийн энэ байртай болсон юм аа. Ингэж Анагаахын дээд сургуулийн энэ хичээлийн байрыг бий болгоход манай Балдандарж багш маань асар их
үүргийг гүйцэтгэсэн хүн байгаа. Тус сургуулийн захирлаар 27 жил ажилладаг байсан. Анагаахын дээд сургууль маань энэ хугацаанд дэлхийн эрүүлийн хамгаалах байгууллагын тусламжаар сая 500 мянган долларын тусламжийг авч орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр оруулаад бүрэн лабораториудаа тоноглож төхөөрөмжилсөн. Энэ үедүүл дэлхийн эрүүлийн хамгаалах байгууллагын захирал гунраатны бол ирж өөрийн биеэр ирж тус сургуулийн хүндэт доктор болж Монголын наадмын үзэж наадмын энэ талбай дээр сур харваж ингэж бол тусалцааг бол үзэж байсан ийм төгтөө юм аа. Ингээд Анагаахын дээд сургууль маань өсөн хөгжиж одоо энэ үүргийг биелүүлэхэд манай үеийн захирлууд бол асар их ажлыг бол хийж гүйцэтгэж байна. Энийг бол хажуунаас нь хараад тус сургуульд одоо 31 жил ажиллаад дараа совдөгчийн сургуульд бол 24 жил ажиллаж улстай 50 хэдэн жил ажилласан Ахмад багш миний үе бол энэ хүмүүстэй үргэлж талархаж байдаг юм аа. За баярлалаа багш. Манай Бацүх багш бол одоо 89 насыг одоо зооглож байгаа манай Анагаахын болон эрүүл мэндийн салбарын амьд түүх болсон ийм одоо их эрдэмтэн хүн байгаа. Тэгээ манай багш маань дөнгөж сайхан 2020-оос нь Монгол улсын 631,910 дахь иргэн гэсэн ийм сайхан одоо гэрчлэгийг хүлээн авсан. Ингээд үзэхлээр бол Монгол улс 1930 онд бол дөнгөж 600 гаруйхан сая хүнтэй байсан байна. Өнөөдөр 3.2 сая хүрээд Монголын ард түмэн маань 100% бичиг үсэгтэй 100% эрүүлсэн ийм одоо хөгжүүлсэн дэвшлийн дээд төрсөн сайхан улс орн болоход яхаарахгүй манай одоо эрдэмтэн багш нарын маань оруулсан үүрэг энэ Анагаахын мэрэгдүүдийн Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн одоо гавьяа бол асар их юм а гэж ингэж бодож байна. Энэ дээр нэг юм нэмчих үү. Юу Бацүх багш Монгол улсын их сургууль үүсэн байгуулагдсны одоо тэр ач холбогдлыг миний одоо хэлэх дуртай нэг үг байдаг юм а. Юу гэхээр энэ шинэ Монгол улсыг өдий зэрэгтэй хөгжихэд түүхэнд алтан хуудасаар бичигдэх цөөхөн хэдэн зүйлийн нэг бол Монгол улсад үндэсний дээд боловсролтой мэргэжилтнүүдийг бэлтгэдэг Монгол улсын их сургууль байгуулагдсан явдал гэдгийг одоо дахин давтан одоо хэлдэг. Тэр анхны их сургууль дотор бол төрөвчийн хүмүүсийн хэлснээр тулгын 3 чулууны нэг нь хүн эмнэлгийн факультет бөгөөд Монгол улсын эрүүл мэндийн салбарын тулгын чулуу болсон монголчуудын эрүүл мэндийг өдий хүртэл одоо тээж, эрүүлжүүл, залуужуулж явж байсан үе үеийн эмч мэргэжилтнүүдийг бэлтгэдэг Анагаахын их сургуулийн их суурь болсон хүн эмнэлгийн факультет гэхэд байгуулагдсан. Тийм учраас Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль бол Монголын анхны их сургуулийн нэг юм а гэдгийг одоо нэмж хэлчихье. LikeTelevision шинэ нэвтрүүлэгт үзэгч та бүхнийг урьж байна. Тэгээд манай зэвгээ огш бол Монгол улсын эрүүл мэндийн салбарын 50 гаруй мянган одоо эмч мэргэжилтнүүдийг бэлтгэхэд өөрийн бүх одоо хүч, оюун ухаанаа зориулсан. Тэгээд зэвгээ огшийг ажиллаж авах үед бол ялангуяа одоо Монгол улсад эмч мэргэжилтнүүдийг бэлтгэх сая Лавсран багшийн маань хэлдэг энэ тогтолцоо шинээр бий болж үндэсний мэргэжилтнүүдэд бэлтгэж ирж исэн ийм үе байсан. Физиологийн тэнхмийн багшаар ажиллаад ингээд цаашид энэ физиологийнхаа тэнхмийг авч яваад ингээд сургуулийн намын хороон дарга одоо Улаанбаатар хотын 2 удаагийн депутат ийм хүн байгаа. Тэгээд та бас энэ сургуулийнхаа хөгжил дэвшлийн талаар энэ одоо чухал салбар болгох физиологийг хөгжүүлэхэд оруулсан хувь нэмрийнхаа талаас бас арайч. За би Говьтай аймгийн уугуул аймгийнхаа төвийн 10 жилийн 9-р ангийг дүүргээд тэгээд Улаанбаатар хотод шилжин суралцах болсон. Тэр үед одоо Улаанбаатар хотын барилгын нийслэлийн 1-2 дугаар үлгэр жишээ 10 жил гэж нэртэй. Тэр сургуулиудад бэлтгэл 10 дугаар анги гэдгийг нээж аймаг орон нутгаас 9-р анги төгссөн
мэрэгжилтэй боловсон хүчин бэлдэх манай одоо нам төрийн бодлого. Ялангуяа одоо инженерүүдийн мэрэгжил үндэсний инженерүүдийг одоо бэлдэх зорилгоор инженерийн ангид суралцуулахаар нэг хэсэг сурагчдыг нөгөө нэг хэсгийн бол эмнэлгийн батны нэлээд ховор ялангуяа хүүхдийн эмчийн мэрэгжил, эм зүйн мэрэгжилтийн бэлдэх гадаад хэлний мэрэгжилтэй хүмүүсүүдийг одоо бэлдэх зорилгоор ингэж одоо биднийг нэг жил одоо цалинтай сургасан 200 одоо төгрөгийн цалинтай 65-ын одоо гардаар өгдөг. Бусдын одоо байр хоолнд одоо зориулсан. Тэгээ ийм одоо нэг боловсон хүчин бэлдэх манай нам төрийн бодлогын нэг тийм зохион байгуулсан арга хэмжээнд одоо хамрагдаж Улаанбаатарт одоо шилжин ирээд 10 жилийн 1-р сургуулийн бэлтгэл 10 дугаар ангиг төгссөн. За тэгээд би бол одоо эмч болох тийм өсөлтөд хөтлөгдөөд Монгол Улсын их сургуулийн Анагаахын ухааны одоо факультетэд тэр үед хүн эмнэлгийн салбар гэж нэрлэж байсан. Тэнд одоо очиж одоо эмч болох хүслээ илэрхийлээд тэр жил одоо 135 оюутан одоо суралцуулна гэсэн бүртгэлтэй байсан. Тэрний одоо 3 хүн оюутны орондоо хүний тоо байна гэдэг 133 дээр бүртгүүлээд ингээд Монгол Улсын их сургуулийн Анагаахын ухааны факультетэд 1956-аас 61 онд 5 жил одоо суралцж хүний их эмчийн мэрэгжил одоо эзэмсэн. Тэгээд сургуулаа төгсөөд Монгол Улсын их сургуулийн одоо хүн хүчний хилтээс өөрөөр одоо боловсон хүчний газар одоо томилолт өгсөн. Яг одоо тэр жилийн тэр сард Анагаахын ухааны дээд сургууль Монгол Улсын их сургуулиас өрг тусгаарлаж бие даасан сургууль болсон. За энэ сургуульд томилолт өгөөд би томилолттой бариад 1961 оны 7 сарын 5-ны өдрийн томилолттой бариад Анагаахын ухааны дээд сургууль дээр ирсэн. Ирэхэд эрдэмчин дорж багш сургалт эрдэмшлэгээ ирсэн. Захирал байсан, дэд захирал. Тэгээд надад өсөмхээр дасцэг багшийг одоо физиологийн тэнхимд, эрүүл физиологийн тэнхимд өөрөө чинь одоо эмгэг физиологийн тэнхимд багшаар ажиллахаар шийдвэрлсэн. Та эмгэг физиологийн тэнхимд чиж багш болно гэд тэнхимийн гэдэг чинь одоо Баатарын од гэж одоо профессор багш байгаа. Тэгээд надад одоо хаана байрж байгаа нь тийм зааж өгөөд ингээд би Анагаахын дээд сургуулийн эмгэг физиологийн тэнхимд Баатарын од багшийнхаа анхных нь одоо шав болж эмгэг физиологийн мэрэгжилээр багшийнхаа ажил өөрөөр одоо Анагаахын дээд сургуулийн профессор багшны багт ажил хөдөлмөрийнхаа гараагаа эхэлсэн. Яг одоо Анагаахын дээд сургуулийн профессор багшны багт бол зөвлөлт холбоот улсын одоо мэрэгчлэн багш нар дээрээс нь одоо манай одоо анхны хүний их хэмж 13-аас эхлээд тэгээд дээрээсээ мэрэгжлийн анхдагч болсон одоо мэрэгжлийн багш нар профессор багш нар одоо тэр багийг одоо бүрдүүлж байсан. Тэгээд эмгэг физиологийн багш болоход эхлээд би од багшигаа 2 жил дагалдан багшаар одоо ажилласан. За дараагийн 2 жилд нь бол зөвлөлт холбоот улсын мэрэгчлэн гурж ирүүлсэн манай тэнхимд Игорь Алексеевич Николаевич тэр багшийг 2 жил дагалдаж одоо суралцсан. Ингэж одоо тэр үе чинь Оростой хичээл заах шаардлагатай байсан. Ийм сайхан өөрийн орны болон үндэсний одоо мэрэгчлэн багшийнхаа одоо гарын шав нэж анхныхын шав болж түүний дараагаар зөвлөлтийн мэрэгчлэн багшийг одоо дагалдаж Оростой хичээл заах тийм одоо бэлтгэлийг хангасан. Ингэж одоо ер нь боловсон хүчин бэлтгэх талаар бол нам засаг шатраасан арга хэмжээнүүдийг авч явуулсан ирсэн гэдгийг бол жинхэнэ биеэрээ бид нар бол одоо явсан. Иннээс хойш би сургуулийн намын хорооны дараагаар 13 жил, үйлдвэрчний хорооны дараагаар 10 жил. Анхны жилгүүдэд бол эмэгтэйчүүдийн зөвлөлийн дараагаар сонгуулийн хүлээж. Ингээд нам олон нийтийн байгууллагын сонгуулийн хүлээж ажилласан. Өөрөөр хэлбэл одоо манай сургуулийн нэрийн хууц болсон тийм одоо олон арга хэмжээнүүдийг одоо энэ сууж байгаа бид бүхэн бүгдээрээ одоо гар үеийг оролцож зохион байгуулж яасан орж яасан гэдгээ одоо дурсан санаж хэлэхэд энэ сургуулийн хамт олонд дотор өнөөдрийн өдөр одоо би ажиллаа хийгээд мэрэгжлийнхаа хичээлийг заагаад ингээд одоо явж байгаагаараа
хамт олноороо бахарх гэж баярлаж одоо явдаг юм. Тийм. За баярлалаа огшоо. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг үзүүлж байна. За дөнгөр дорж багш маань манай сургуулийн мэрэгжил дэвшлүүлэх салбарын эрхлэгчээр 1969 оноос эхэлж ажиллаж Анагаах ухааны дээд сургууль, Анагаах ухааны их сургууль, Эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургууль болж хөгжсөн энэ бүх үеүүдэд сургалтын асуудал ихэрхэлсэн проректораар 21 жил ажилласан энэ сургуулийн бүхий л одоо бүтэц зохион байгуулалт хөгжил өдөрдөн зохион байгуулж явж ирсэн ийм одоо гавьяатай манай сургуулийн одоо том эрдэмтэн удирдагч хүн байгаа. Ингээд багшаа таны яг тэр одоо энэ сургуульд ажиллаж явах үед бол маш олон Монголын эрдэмтэд төрөн гарч ирж исэн. Анагаах ухааны салбарт маш чухал шинэ нээлтүүд хийж исэн. Шинэ эмүүд бий болж исэн. Тэгээд та өөрөө бас эм зүүн шинжлэх ухааны доктор академич хүн тэгээд энэ салбарыгаа хөгжүүлэхэд мөн одоо энэ сургалтын чанарыг тэр одоо хүнд хэцүү үед Монгол улсын эрэлт хэрэгцээнд нийцсэн тийм одоо хөтөлбөр төлөвлөгөө боловсруулахад та одоо гар бие оролцож явж байсан хүнийхээ хувьд та бид энэ түүхээсээ ярьж өгнө үү? Би 1968 онд яг Бацаг хөгшийн тушаалаар мэргэжил дэвшлүүлэх факультетийн орлогч декан болсон. Та 69 он гэж хэллээ. Би 1966 оноос өнөө хүртэл одоо 50 жил энэ сургуульд тасралтгүй ажиллаж байна. Миний яг багшуулж явах үед Монгол Улсын их сургуулийн хүнэмлэгийн факультетийг 50-аад оны үед төгссөн бид нэр ярьдаг алтан үеийн эмч багш нар би хамтарч ажиллах ийм завшаан тохиолдсон. Түрүү ярьлаа. Ичин орлоо багш, шагдар сүрэн багш, аригчаа багш, лодон багш, балдан дорж багш, бацаг багш гээл энэ улсуудаас би оюутантай яаж ажилладаг юм бэ? Яаж багшилдгийг, яаж судалгаа шинжилгээний арга суралцдгийг би энэ алтан үеийнхнаас сурч одоо ч үсэн суралцж явна. Үнэхээр одоо өндөр итгэл найдвар өгч одоо сургуулийн удирдлага балдан дорж өгш одоо энэ бацаг өгш нарыг дөнгөж багшлаад 3 дахь жилээс орлогч декан, тэгээд сайшин декан, тэгээд хичээлийн эрхлэгч одоо 1988 оноос 2008 он хүртэл би боловсрол эрхлэн дэд зэрлэлээр ажилласан. Үнэхээр сургуульд бол ардчлалын хүртэл бид мэдж байна шүү дээ. Зүүн Европын орнууд буюу социалист орнуудын яг тэр арам хэмжээнд явагддаг байсан. Ардчлалаас хойш бол үнэхээр манай Монгол улсын анагаах ухааны боловсролууд дэлхийн боловсролын голдрлөө орсон юм аа. Энийг одоо яг гадан хийсэн хүн бол манай академич эрүүлийн хамгаалан гавьяад ажилтан миний шав сэрэн хүүгийн лавгсрэн бид нар хийсэн. Энийг бол үнэхээр одоо багтаж ярихаар юм байгаа юм. Дээр үед одоо ардчлалын хүртэлх үед бол Монгол улсад анагаах ухааны дээд сургууль дараа нэг сургууль болсон да шанартай энч мэрэгдэнд бэлтгэдэг хамгийн одоо сайн сургууль гэж нэрлэж байсан. Тэрийг бол би сэтгэл бардам хэлнэ. За боловсролд ямар өөрчлөлт орсныг лавг сүрэн захирлыг ярьсны дараагаар би хамтарч ярина гэж ингэж бодож байна. Та бүгд мэдж байгаа Монголын уламжилт анагаах ухаан бол 6000 гаруй жилийн түүхтэй гэж байгаа шүү дээ. Тэгээ ардчлалын үеэр уламжилт анагаах ухаан сэргсэн 2003 онд одоо бид уламжилт анагаах ухааны сургуулийг байгуулсан. Уламжилт анагаах ухааны додод бид мэдж байна. Одоо Монгол орн бол маш их урмлын баялагтай. Тэр бүгдийг өргөн хэрэгжилж байсан тийм түүхтэй байдаг. Тийм ч учраас уламжилт анагаах ухааны сургууль байгуулад
одоо уламжлалт онгойхон корпорац байгуулагдаж тэр үеийн одоо манай сургуулийн эрдэм шинжилгээ судалгааны ажлын тэргүүлэх чиглэлийн нэг нь бол эмийн ургамал судлал байсан. Эмийн ургамал гэхээр зэрэг эмийн ургамлаас үүдэлтэй таныг судалдаг байсан. Тэгээд бид бол манай одоо судалгааны ажлын баг ялангуяа манай эмзэн сургуулийн эрдэмтэд эм судлалын эрдэмтэд тэр үед ажиллаж байсан корпорацийн эрдэмтүүд бол бид судалгааны ажлыг манай Монгол улсын болон эрүүлэг хамгаалахын болон манай сургуулийн тэргүүлэх одоо чиглэлийн дагуу олон тооны эмийн ургамал судлаж маш олон эм гаргаж хүн ардын өвчнийг илэршүүлэх тэргүүлж байсан. Эндээс бол та бүхэн дуулсан угаах одоо элиний гепахол, генцехол, селедон гэл манай эрдэмтдээс жишээлх юм бол одоо манай амбаг Хүрэлбаатар эднэр бол эмийн ургамалаас одоо Соломон, Салимерен гэдэг одоо хэмчлэнгийн одоо олон эм нээж төрийн шагнал авч ирсэн шүү дээ. Тийм учраас манай багш нар бол тэр үед манай эрүүлгийг хамгаалахын тэргүүлэх чиглэл болсон эрдэм шинжилгээний ажлын дагуу одоо өвчнийг онцлох барих ийм ажлын зэрэгцээгээр эмийн ургамлыг судлаж нэлээд үр дүнтэй ажиллаж байсныг би зохон тэмдэглэхийн зүйтэй гэж бодож байна. Одоо ч гэсэн бид энэ одоо уламжлалт амгаа ухааныхаа чиглэлээр судалгаа шинжилгээний ажлыг бол өргөн хүрээнд явуулж байна. Амжилттай явагдаж байна. Тэр бүгдийг та бүгдүүд одоо манай эмийн сонгуудаар ороход хэрэгжилж байгаа тэр тан одоо эмийн ургамал эднэр бол шинжил ухааны үндсэлтэйгээр хэрэгжилж байгаа юм шүү гэдгийг би бас ингэж онцолж хэлэх нь зөв байх гэж бодож байна. Захир сая надад хэлдэг олон жил сургалт хариуцсан гэж би одоо энэ чиглэлийг одоо би дангаараа ярилгүй яг хамтарч манай баг ажиллаж тэрийг манай лавг сүрэн захиралд удирдах одоо дэлхийн анагаах ухааны боловсролын голдрлоо оруулсан тэрийг хамтарч дараа нь ярих гэж үзэж лавг сүрэн болно үстэй. За баярлалаа багш. Like телевизийн шинэ нэвтрүүлэгт үзэгч та бүхнийг урьж байна. За манай Амгалан Баатар багш бол 1990 оноос хойш анатомийн техник 20 гаруй жил одоо техникийн эрхлэгчээр ажиллаж өнөөг хүртэл одоо хөгжүүлж ирсэн ийм гавьяатай 90 оноос одоо 2000 он хүртэл бол Монгол улсын хувьд одоо социалист тогтолцооноос чөлөө зах зээлийн одоо тогтолцоонд шилжсэн ийм ээдрийтэй үе байсан. Тэгээ энэ үед бол одоо онлайн болон суур бэлтгэл одоо манай сургуулийн үед хангагдсан ийм сайхан түүх үе байсан. Ингээд багш та энэ сургуулийн хөгжил ялангуяа өөрийн тэр одоо зэмсэн анатомийнхаа одоо техникийг хөгжүүлэхэд оруулсан хувь нэмэр тэр хөгжлийн талаар бас ярьж өгнө гэж ингэж хүсэж байна. Энэ ярилцлаганд оролцож байгаа улсуудаас лавгсрын захирал битэр арай залууны юм уу да. Би бол энэ Анагаахын шинэ ухааны үндэсний их сургуулийн хөгжлийн 70-аас 90 оны үед жинхэнэ шинжлэх ухааны сургалтын гал тогоонд хутгалдаж боловсрож буцалж явсан одоо ийм хүн байгаа юм. Тийм болохоор би энд одоо 70 оноос 90 оны хооронд Монгол улсын анагаах ухааны үндэсний их сургууль, шинжлэх ухааны үндэсний их сургууль түүний өсгөж бойжуулсан эрдэмтэд хэр зэрэг ямар шатаар дамжиж хөгжиж ирсэн тухай бас баг зэрэг зүйл ярмаар санагдаад байна. 1971 он 3 он би энэ сургуулийг төгсөж ирээд төгсөөд анатомийн техникийн багш болсон. Тэгэл тэрнээс хойш өдөө хүртэл энэ сургуулийн гал тогоонд хийх чадах болгоноор ноцолдож явна л да. Энэ 70-аас 90 оны үед бол манай Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн эрдэм шинжилгээ сургалтын их оргил үе байсан гэж би боддог юм байна. За ямар зүйл байсан бөхөр миний хайрт багш тэнхим хэрэглэгч байсан Чойжингийн нээчин гэдэг багш бол Оросын холбооны улсын 2 дугаар анагаах ухааны сургуульд
дэлхийд нэртэй Василий Васильевич Куприянов гэдэг хүний удирдлага нь дэд эрдэмтний зэрэг докторийн зэргийг хамгаалсан. Ялангуяа тэр докторийн ажил нь маш их ач холбогдолтой ажил байсан. Хүний энэ хуухны судас гавл ясаа нэвтлээд тархин доторх одоо бүрхүүл тархины судастай холбоотой байдаг юм а гэдгийг одоо судлан тогтоож хүний толгойн аль хэсэгт нь тэр нь байдаг тухай тодорлон бичээд дэлхийг шуугуулж өгсөн юм байна. Зүгээр харамсалтай тэр үед нээлт гэдэг үгийг хэлэхээр зэрэг дэлхийн их татгалзаад байдаг болсон болохоор тэгээ миний багш юугаа авч чадаагүй юм байна. Нээлтийн тухай юмыг авч чадаагүй. Үүнтэй зэрэгцээ сая дөнгөрдөрж өгшгэллээ. Уламжлалт танхаа ухааны хөгжил дэвшлийн тухай. Тэнд яг одоо ингээд тарих толгойтой холбоотой нийтэн багш маань ийм ажил хийж эхлэхэд цэндийн хайдууга намралын төмөр баатар хэдэн. Гэхдээ ерөөсөө энэ тарих толгойтой холбоотой асуудал бол бас их эмзэг асуудал байгаа юм. Гэхдээ одоо хичнээн жил одоо бид н тарих хөдөлсөн хүнийг зүгээр тайван хөвтүүлээд байгаад үзээд байсан. Гэхдээ тэгсэн чинь сөхөө бариачаас авахгуулаад өөр хинж байдгийн чин цөмөрөл дөргуулаад янз янзын болоод тэгэл зарим нь чинь тэнд дуудагдаал ингээл байсан. Тэгээд энэ хоёр маань залуу эрдэмтдээ даалгавар өгöd. Одоо тэр давгсурн гэдэг эрдэмтэд даалгавар өгöd. Гэхдээ ер нь тарих дөргөлтийн загвар гэж байна уу? Амьтан дээр чи үүсгээд тав. Тэгээ одоо энэ нэг талд нь багтаа. Дөргүүлдэг юм бол дөргүүлдгээр нь дөргүүлдэггүй бол хэвтүүлээд бай. Тэр 40% глюкоз тариад бай гэдэг. Тэгээд манай тэр давгсрын тууланы тухруу ийм хим бөмбөгтэй буугаар буудаад тархин дөргөлт үүсгэсэн загвар үүсгэсэн юм л да. Гэхдээ харамсалтай нь босоо явах амтан хүн гэдэг энэ хоёр амтанд л тархины дөргөлт үүсдэг байхгүй. Гэхдээ одоо яах вэ? Тэр муу туулайг хүртэл муужиртл нь духруу нь буудаж угаад. Тэгээ энэ яадгийн мэдгийг үзсэн чинь цуснд нь актин гэдэг уурга ихссэн юм. Актин гэдэг бол юу л да? Хүний тархины эсүүдийн яс модыг бүтээдэг тийм уурга л да. Тэгээ тэр нь тодорхой хэмжээгээр ингэж яаж идэх ч юм уу, ёж идэх ч юм уу тэгээд хөдөлдөг юм байна. Цуснд нэгсдэг юм байна гэж тогтооцсон. Тэгсэн хайдууга намралын төмөр батар долгор маямчид нь тэндээ санааваад гоо ер нь энэ чинь яг дөргөлт авсан чигний эсрэг талаас нь ярихгүй дөргөлт өгөөд тэгээд үзүүл яасан гэдэг ингээд судлаад тэгээд тэрнээс хойш одоо тарих дөргөлт гэдэг чинь байдгийн байна. Тэр тусмаа бүр энэ оюун сэтгүүтэй хүнд үл их байдгийн байна. Тэгээ одоо тэр дөргүүлж ирээд имжлээд байгаа чинь бас зөв юм байна. Тэгвэл одоо тэрний ч дооцон тохируулсан зарим нь бол хэвтүүлж байгаад уланданд банз тавьж байгаад өшгөлж байсан түүхч бий. Зарим нь зүгээр толгойг нь банзан дээр тавьчаад банзан дээр нь алхаар цохид дөргүүлдэгч байсан. Зарим нь зүгээр одоо халуун савны юу л да хөнгөн цагаан таглавдаг ш тэрнийг хүүхдэд бол тархинд нь тохируулаад нясалж оруулдагч байсан. Гэх мэтлэнгээр бүр стандарт юм боловсруулад энээс цааш тарих дөргөн гэдэг асуудал дээр тэгж одоо бүдүүлэг маягийн засал хийхчгүй бүр ном их сорн хийдэг стандарт батлагдаж ингэж Монголын анагаахын ухаан бол манай анатомийн салбараар хөгжижсэн тэр түүхэн улбаагаар дамжуулаад ингээд нэг том эмчилгээний арга ингээд бүр нутагшуулаад өөрөөр хэлбэл 13 одоо Европын анагаахын ухааны үндсэлтэй батлагдсан гэж нэг юм болсон юм байна. За тэгээд ингэж байдлаа яг надыг одоо ингээд эд залуу наснд эрдмийн судлалын ажилд эрхэлж байхад бидний багш шагж гээд нэг юм их эрүүл охож хүн л дааг нь өөрөө хөдөлмөрийн эрүүл хосаад. Тэгсэн мөртлөө асар их тийм гүн ухаанч тийм. Тэр нэг мэдсэн чил гоо ерөөсөө энэ бүдүүн гэдс гэж нэг нарийн юм байна гэл. Ингээд бидэнд яриад гоо тэгэлгүй яхаа багш хүний биед чинь цус халаадаг 3 эргэтэл байдаг шүү дээ. Нэг нь булчин, нөгөөх нь бороо, гурав дахь нь энэ бүдүүн гэдс байгаа юм. Бүдүүн гэдс чинь одоо хүүхэд бороо хоолнд ороод эхэлснээс авахгүйлал дулаан ус гэж эхэлдэг юм л тагс. Гүү тийм тэгээ би судаллаа. Экватороос авахгүйлаад хойд тоол хүртэл амьтны бүдүүн гэдс урт болдго юм байна. Тэгэл манай хүн ингэж яриад тэгээд тэрний батлаад дэлхийд
маань шир өчнөө олон удаа өргөдөл үчтээд нэг нээлтийн маягийн юу авсан л да. Тэгээд тэр одоо нээлтийн одоо үр нөлөө маш их болсон. Одоо хүүхдийн халууныг бороо хоолнд ороогүй байхад нь яаж бууруулах вэ? Бороо хоолнд орцсон хойно нь яаж бууруулах вэ? За тэгээ бүдүүн нарийн гидсний физиологийн холбогдолтой, эмнэлгийн холбогдолтой зарим эдритэ эмнэл зүйн болоод юуны шалтгаан гарвлын одоо тэр шалтгааныг нээж хэлж ярихад бол маш их юм чухал зүйл болсон юм байна. Энийгээ дагаад манай сэддийн дугар сүрэн багш гуйрын тэгвэл нэг халаадаг эрхтнийг үзчихсэн бол нөгөө халаадаг эрхтнийг бас үзье л дээ гэдэг. Бороо их судлаад эхэлсэн. Бороо их гэдэг бол их сонин. Одоо энэ пармарыг халаахад гадна талаар нь одоо тийм спираль маягийн яагаад пара халаадагтай адилхан хүний бид чинь тийм артериус судасны эргэн тойрон тийм халаагчтай байхгүй. Тэр нь бороо их гэдэг юм байна. Тэгэд энэ бороо их чинь ялангуяа эцдэг амьтанд их сонин юм байна. Тэр нэг 3-4 сар ичиж хэвчихэд үгүй яаж тэр амьтан хөлдөд өгчихгүй байгаа юм гээд тэгээд тарга судалсны гадараа шавнэр нь одоо ламжуун айна бодийн дагдан базар гомбийн пүрүүдэр житэн үгүй одоо нэг каракул хурганы бороо хийгч үзээд хүүхдийн бороо хийх үзээд удаан хугацаагаар сэтгэл мэдрэлийн болны цэцгэвтэй хөдөлгөөн хомсдсон улсуудын бороо хийх ямар байдгийг үзээд ингээд энэ хоёр дахь хүний биеийг халаадаг эрхтний тухай ийм их том үзэл сургаад одоо манайд цэцгэлж хөгжөөд бид бол тэрнийг дагаж бас л их шинжлэх ухааны олд нээлттэй болж ингэж явсан байгаа. За тэгээ 90-ад онд өгөхөд энэ манай Монгол ардын хувьсгалт нам одоо тэр үед нэг л нам байлаа л да. Одоо шиг юм олон нам байгаагүй. Их тийм бодлоготой байсан шүү байгаа юм. 60-ад оны үед ерөөс үндэсний эрдэмтдийг орцсон холбоонос бэлтгээгээд бидний нэг хэдэм одоо ихэнх нөхөрхөө борхны оронд явчихжээ. Тэр багш нарыг бэлдсэн байдیں۔ Анхны тэнд миний багш Чэжингийн нээжин за тэгээд цэрнэдмэд багшидэн цөмөрөө ингээд нэг янз янзын палтаатаа зураг авахгүйсэн. Тэгээд нэг 63-4 онд цөмөрөө төгсөж ирээд зөвлөлтийн мэргэжилтнүүд буцаад явсан. Ингээд буцаад явхад дараа нь бас нэг юу байгаад 70 хэдэн оны үед одоо манай намын хороонд орох байсан зүгөөс андахгүй те. Бас нэг том намын бодлого явж ерөөсөө өөрийнхөө улс оронд үндэснийхээ одоо хүмүүсүүдийг эрдэмтдийг гэдэг юм бол шинэ арга методикоор бэнтэлидэ манай сургууль одоо шинжлэх ухааны доктор бэлдэнэ гэж төлөвлөгөө гаргаад нэр гаргаад одоо Батсаг хөгш балдан дөрж өгш над өөрөг өгөөд тэрний хамгийн нэгдүгээрт нь Амгалан Баатар байж тэр Гүпрянууд дээр шинжлэх ухааны доктор хамгаалсан. Яг надад оюутан байж байхад Москвагийн 1-2 дугаар мэндийн институтэд төрүүчийн нэр заасан манай Анхны эрдэмтэд аспирантур төгсөж байсан. Манай цэрнэд мэд багш, Долгормаа багш, Бадам ханд багш, Доржадан баа багш эдгээр бүгдээрээ төгсөж байлаа шүү дээ. Тэгэхэд одоо 70-аад оны сүүлээр шинжлэх ухааны докторуудыг хамгийн түрүүчийнх нь манай Амгалан Баатар одоо яв төгсөж байсан. Тэгээд бид сүүлд нь ярьж байсан л да. Энэ одоо зөв усудаа бид нэр төлөвлөж бүр бодлогоор явуулсан шүү дээ шинжлэх ухааны доктор болгон. Тэрний нэг нь бол манай Амгалан Баатар багш. Тэгээд Амгалан Баатар багш бол үнэхээр яг одоо ингээд би манай энэ багш нар эднийг үзсэд хамгийн олон эрдэмтэн төрүүлсэн шинжлэх ухааны доктор профессор бол гарцаагүй Амгалан Баатар багш мөнөс юм шүү. Энийг би бас бусд багш нартай ярьж хэлж байсан. Тэгэхээр зэрэг бид бол сургууль бол бодлогоор маш зөв хүнийг сонгон авч шинжлэх ухааны доктор болгож байсан байна гэж би сүүлд нь бодож байсан. Тэгээ одоо хэлж яадаг. Одоо бацгүй хэлж байсан шүү. Тийм учраас одоо сая ярьлаа. Үнэхээр ингээ ярихад одоо би бол яг хоо энэс нэлээд ахмад тэгэл захирлууд өөргөөхөө зөргөл өө хин одоо өсөж яг хоо хин орос хэл англи хэлтэй гээд ингээд нэр жигсаал бол хамгийн түрүүнд
Амгаланбаатар байдлаас юм а гэдгийг би бас онцолж хэлэх зүйтэй болов гэж ингэж бодож байна. За тэгэхээр юм байлээ. Үнэхээр яг нам маань төр маань манай сургууль маань бодлогоор явуулсан болохоор нэгэнд өөрөө хүлээсэн болохоор зүгээр суугаад болдгоо. Суугаад байж болдгоо юм билээ л дээ. Тэгээд би зүтгэсэн хэрэг. За тэгээд 90 оноос хойш одоо хүртэл зүтгэж ийм аа 24 эрдэмтнийг төрүүлсэн л дээ. Гэхдээ би үүндээ нэг тэгтэйхэн аархаж ярьдаг юм аа. За тэгээд яг тэр үед докторийн сургалтанд, шинжлэх ухааны докторийн сургалтанд одоогийн академич юм байгаа бас нэмдөө агшиг өшөөд хин цэрэндаш гэж их олон улсуудыг явуулсан юм байгаа. Тэгээд тэр үед нэмдөө агшиг явуулаад тэгээ багшаас асуухгүй юу би? Гэхдээ та ер нь юу судалчаад ирвдээ гэсэн. Гэхдээ би нэг шовооны вирусыг судлаад ирлээ гэж. Тиймэрхүү юм ярьчихсан. Доктор ажил биш л дээ. Зүгээр дэд эрдэмтний ажил юм. Тэгсэн би тэгэл бодож ялгүй. Хүний юм судлахгүй хугаас хуу судлах гэж би бодож ялаа. Өө тэр бид жоохон байжээ. Ер нь дэлхийг хэмдэ зэдэгдэггүй байж. Өө тэгсэн чинь тэгээд дараа нь яасан нэмдөө академич манай сургуулийн хүндэт доктор шүү дээ. Анагаахын шинэ үндэсний сургуулийн хүндэт доктор, физиологийн хүндэт доктор одоо микробиологийн дэглэмд багш хийдэг. Одоо ч хүртэл бидний цог суугаад эрдэмтнээ төрүүлээд явж байгаа юм байна. Тэгээд зүтгэсний хүчинд нэмд багш бол вирусологийн хамт олныг бүрдүүлж өгсөн юм байна. Тэгээ би энийг ягаад ярих гэдэг юм гэхээр жоохон сүүлрүүн яригдана л да. За тэнд чинь одоо арслангаас авахгүйлаад олцваа тэгэл аюуш одоо сүүлийн үеийн хүүхд дарма идэх гэл юм бүтлээ хүмүүсүүд бүрдсэн. Чухам ингэж нам төр маань өөрснөө энэ болгосон хүчнийг алсан хараатай бэлдсэний хүчинд өнөөдөр шинэ коронавирус гэдэг ийм айхтар халдвар үүсчээд байхад хэрвээ ийм баг байгаагүй бол бидний гаднаас вирусологийн баг авчирч өчнөө мөнгө төлж ингэж байх байлаа. Гэтэл манай хэд яаж юм? Ерөөсөө 5-6 хоногийн дотор сөрөг байна гэж гаргаад ирдэг. Тийм одоо чадвар суусны явдал бол манай нам ганц нам байх үедээ бас л их алсын хараатай гүнзгий бодлоготой явжтэй гэж одоо их баярлж суудаг юм л да. Одоо тэгээд энэ 4 сарын 1 хүртэл нэг карантиныг сонгож авах шиг байна. Миний хайртай шавнар байна да. Энэ халдвар төвчнийг хаад боох талаар гүм урамтай байна. Ялангуяа тэр Цогтбаатар за тэгээд л одоо тэр амар жаргал за тэр наран гэрэл тэр ариун туяа эдэнчингүү тэрднүүсийн хэлний боловсрал тэр мэргэжлийн боловсрал шижигтэй бид нөгөө тахалтай тэмцээр гол сурцсан болохоор бас аваад тэмцэж би өөр телевиз хараа сууж байхдаа их баярлж суугана. Гэхдээ энэ хэд маань байхгүй бол бид чинь нөгөө аймар юм чи оруулж ирсэн бүр заваарч өгөх нь л дээ. За баярлалаа. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг үзүүлж байна. За манай лавсан захирал бол Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг Анагаахын их сургууль, Эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургууль байх үед одоо 18 жил одоо сургуулийг удирдах өнөөгийн хөгжлийн түвшинд хүргэсэн. Тэгээд тухайн үед бол түрүүн хэлсэнчлэн яг ийм экзектэй улс орны одоо шилжилтийн үедээ хамгийн хэцүү шилжилтийн үед захирал хийжсэн. Тэгээд тэр үед бол маш олон одоо энэ хөгжлийн бодлогууд шинээр одоо гарч ирсэн. Ийм одоо түүхэн хариуцлагатай үед энэ сургуулийг удирдах тавьчихсан. Ингээд багшаа та бас энэ талаараа өөрийнхөө одоо бодол сэтгэл тэгээд дурсамжаа бас ярьж өгнө. За баярлалаа. Энэ нэвтрүүлэгт оролцож байгаа зочид эрхэм хүмүүс бол бүгдээр миний багш нар юм аа. Тэгээ багш нартайгаа бас ингээд энэ хөгжлийн процессыг ярьж хаалцж байгаадаа баяртай байна. За би бол үндсэн мэргэжил бол эмч юм. Эмчийн мэргэжил эзэмшсэн тэр үед бол бодол санаа их өөр байсан л да. Ер нь ямар ч байсан л эмчийнхээ ажиллаар хийх юм байна. Хүн ардаа чиглэлээр миний амьдрал, аж амьдрал тэнд чиглэгдэж гэж
бодол нэгтэй байсан. Тэгээд хозээ гэдэг бол таашгүй юм байна. Нэгдүгээр эмнэлгийн схем амьдруулах тасагт нэг хэсэг хугацаанд эмч хийгээд одоо манай Бацсах багш маань одоо тэрийг одоо зураг мэт мэдж байгаа. Тэгээд их сургуулийн багшаар шилжиж ирээд эмчийн ажил маань бол за нэг доктор PhD докторийн зэрэг хамгаалсны дараагаар манай Анагаахын Их Сургуулийн ректор профессор Ганжаан Жамбаа багш байсан ректор. Ягаад ч намайг их сургуулийн хичээлэн эрхлэгч тавьждаг. Нөгөө эмчийн гэсэн үг чи одоо захиргааны ч гэхээр боловсролын тийм ажил руу ороод ингээ хичээлэнгийн эрхлэгч болоод ажилласан чинь ер нь эмч бэлтгэдэг энэ сургалтын хөтөлбөр төлөвлөгөөг уудаж өнгөчих ажил гараад за ингээд хараад ирсэн чинь нөгөө төрүүчийн бидний бахархал болж ярьж ийсэн зөвлөлт холбоот улсын анагаахын сургуулиудад эмч бэлтгэдэг яг тэр тогтолцоо сургалтын хөтөлбөр төлөвлөгөөг яг копи хуулаад 42 онд хийгээд авчирч гисэн. Тэгээд 42 онд эхэлж Оросын тэр хөтөлбөр төлөвлөгөөг авчираад шууд Монгол Улсын их сургуулийн хүнэмлэгийн факультетад ашиглаад хэрэглээд эмч бэлтгээд одоо хүрээд ирчихсэн тэр хөтөлбөр төлөвлөгөө замдаа ингээд засвар хийгдэхдээ нэг зарим хичээлүүдийн цаг нь нэгсэж багсаал ингээд жоохон засварын чанартай хийсээр байгаа л 1990 он хүрсэн байж байгаа. Тэгээд тэрэн дотор харсан чинь одоо нийгмийн ухааны хичээл ихтэл мэрэгжлийн хичээлийн хэмжээнд очичихсан. Одоо нийгмийн ухааны 10-аад хичээл ордог байсан байгаа шүү дээ эмч бэлтгэх гэдэг. Бүр одоо диалектик, материализм, шинжлэх ухааны, коммунизмын он тэгсэн хэрнээ Монголын түүх байхгүй. Монгол ардын намын түүхүүдийг Оросын намын түүхтэй үзээд. За ингээд бүр их сонин санагдсан. Цэргийн 500 цагийн иргэний хамгаалалт, момгаалт гэж явж игж байгаа юм тий. Тэгэд бодлоо чи энэ ч одоо юу болоо явчихва гэж. Эмч бэлтгэх гэдэг. Тэгсэн хэрнээ одоо мессаслын үзэх хичээлийн цаг нийгмийн ухааны хичээлийн цагт яг ижилхэн бараг тэрнээсээ баг болчиход байдаг. Тэгэд ийм болохоор нь тэрний гүн рүү нороо өнгөчөөд байсан. Ингээд явж ясан чинь юмны тохироо гэж их сонив. 1990 он болоо явцсан чинь манай улс бүр шал өөр улс болоо явчихваа. За ингээд ердөөсөө нэг л сонин байдал үүсчихсэн. Их сургуулиуд чинь сургалтын хөтөлбөрөөр бараг засгийн газар сайд нарын зөвлөлөөр очиж батлагдаж идэг боловсролын яам тэр чанаас гадалгаажуулж гаргалын үсэг зурдаг. Тэр хөтөлбөрийг чинь дээрээ мэддэг байлаа шүү. Их сургууль өрдөөсөө тэрэн дээр нь хүрх ирэх байхгүй. Тэр бол одоос айхтар хатуу тийм. За тэгээд сургуулийн байгууллагыг хяндаг, зөвшөөрөл авдаг дан дээрээсээ байлаа. Багш авах асуудал намын төвөөрөө хурж ээж хийгддэг байлаа. Ерөөсөө бүх зүйл дээрээсээ ингэж байжалаа. Тэгтэл улс орн маань задарчлаа. Тэгсэн чинь нөгөө дээрээс хяндаг байсан, өдөрддөг байсан дарга нар чив чимээг болчлоо. Биднийг хянах юм байхгүй болчлоо. Их сонин үйл явдал болчтой. Тэ? Нөгөө хөтөлбөр төлөвлөгөөгөө барьж аваачаа гүйж очиод батлуулдаг чинь батлах хүн байхгүй болчихсон. Гэхдээ энэ ч одоо юу болж байна? Бараг л хичээлэнгийн эрхлэл би ч өөрөө баталчих гэж байгаа юм шиг. Заарах ч үгүй, арай ч үгүй зүгээр их сургуулийн ректор батлаад ерөөсөө сургууль дотроо тэр хөтөлбөр төлөвлөгөөг хөвзөөг шийддэг болчихлоо. За ингээд дээрээс нөгөө эрдмийн цол зэргийг баталгаажуулдаг байсан болчлоо. Сургууль өөрөө баталдаг болчлоо тийм ээ. За тэгсэн чинь ардчил гэдэг нийгэм рүү ороод ирсэн чинь биднүүсийн хөл хориотой байсан тэр ёс чинь задраад нөгөө паспорт чинь хүн болгоны гар дээр ирээд биднүүс чинь нөгөө мэрэгжил дээшлүүлэх энд тэнд багш нарыг явуулдаг ажил чинь сургуулийн захирал чирэн бараг яахгүй. Багш нар өөрсдөө мэдээл тийшээ явуулаа, ийшээ явуулаа. Гөрч хөлөөтэй болоо. Яг ийм симхи 1990 оноос 10 жил, 15 жилийн хугацаанд Монголын нийгэмд гараад ирсэн. Энэ хугацаанд Монголын дээд боловсрал, завсгаатай сургуулиуд бол гөөм их юм хийж чадсан. Үүний нэг нь бол Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн удирдлага эрдэмтэн профессор багш нар байсан. Тэгээ энэ хугацаанд чинь биднээс тэр их сайхан алтан боломжуудыг их сургуулийн эрдэмтэн профессор ашиглаад ердөөсөө Монголын нийгэмд үндэсний дээд боловсролтой эмч мэргэжилтнийг бэлтгэдэг энэ хөтөлбөрийг үндэсний хөтөлбөр болгоё. Үүний хажуугаар хэцүү зүйлүүд бас зөндөө болчихсон. Нөгөө ардчил шилжээд ирсэн чинь
хүмүүсийн сэтгэлгээнд өөрчлөлт ороод их сургуулиудын зөвхөн манайхч биш их сургуулиудын багш нар ганцхан 8-аар гарлаа шүү дээ. Ажлаа хаяад явсан сэтгэл зовоогод энэ ч одоо хэн багш болох байна. Ер нь бол манай энэ ардчлал бол маш их бэлтгэлгүй орсон ийм тогтолцоо гэж би ямар ч бэлтгэл байхгүй. Их сургуулаа боловсруулаа яаж авах вэ? Эрүүл мэндийн авч явах гэдэг тийм үзэл бодол байхгүй л пал гэд орцгоочихсон. Тэгээд тэрэнд хожих нь хожоод, хожигдох нь хожигдоод, хохирох нь хохирчихсан ийм их хэцүү үе байсан. Тэгээд тэр багш нарыг биднээс чинь одоо яаж одоо торгоох хувч гэдэг юм уу. За ингэ байж ятал 95 онд би чи хамт олонныхоо одоо төлөөлөөд их сургуулийн одоо удирдлагад ажиллах юм томилт авчлаа. За ингээл ер нь энэ симхий заг биднээс маш сайн ашигласан. Манай их сургуулийн профессор багш нар. Тэгэд энэнийг хэлдгийн учир нь бол сая манай дөнгөрдөрж академич багш маань хэлээд одоо хамт яригээд ацгалчих шиг боллоо. Монголд гайхамшигтай нэг хийсэн зүйл бол биднээс одоо үргэлж ярих боломжгүй юм. Энэ боловсрол эрдэм судлалын ажил хийж байгаа болсоо дан хөшигний ард ажиллах. Урлагийнхан бол ердөөсөө бэлтгэл сургууль нь хүртэл хөшигний ур таазан дээр байна. Биднээс энэ эрдэм судлал боловсролын салбарын чинь эрүүл мэндийн чинь дан цаана ажиллаж байдаг болсон. Тэгээд энэ сургалтын хөтөлбөр төлөвлөгөөг ердөөсөө биднээс өөрчлөе гэдэг баг бүрдээд ингээд ажиллаад эхэлчихлээ. Тэгтэл хэдхэн жилийн дараач гэж хэлэх юм уу 10 гаруй жилийн багийн хөдөлмөр. За одоо эрхэм хүндэт багш нар минь байж асан бүгдээрээ биднээс эрвих тэрвихээр оролцоод зүтгээд байсан чинь сургалтын хөтөлбөр төлөвлөгөөг өөрчлөх бол 10 гаруй жилийн хөтөлбөр байсан. Ингээд зүтгэж бүгдээрээ шамдаж ягаад эргээд харсан чинь манай Монголд эмчүүлдэж байгаа сургалтын хөтөлбөр төлөвлөгөө бол дэлхийн жишгтэй хүрчихсэн гэж одоо ам бардан хэлэхээр болчихсон. Монголд Анагаахын одоо шинжлэх ухааны их сургууль, эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуулийн Анагаахын сургууль төгссөн эмчийн диплом бол үндсэндээ аль ч улсад хүлээн зөвшөөрөгдчихсэн. Америкийн нэгдсэн улсад ч гэсэн пост одоо социалист орнуудын тэр төгссөн эмч нартай манай төгсөгч очиод шалгарахад манай төгсөгчийн дипломыг хүлээж авчих. Энэ бол өнөөдөр дэлхийд дахинд эмч бэлтгэдэг тэр тогтолцооны дагуу хийгдсэн сургуулийг төгссөн эмч байна. Энэ хүнийг тэр Америкийн боловсролын төгслийн дараах боловсролын тогтцоонд үргэлжлүүлэн суралцуулах бүрэн бололцоотой гэж. Тэгээ энэ бол одоо хамтын хөдөлмөр бахархал байсан. Гэтэ энд бол амар хүрээгүй. 1996 он засгийн газрын 179 дүгээр гэдэг тогтоол гараад бараг ганцхан өдөр их сургуулийн төсвийг байхгүй болголоо. Цалингаа та нар өөрсдөө тавиа. Тэр нь юунд найдсан гэхээр их сургуулийн оюутны сургалтын одоо төлбөрөөр санхүүжилтийн их үүсвэрээ бүрдэл амиа бодцоол гэж. Пал хийтэл орж байгаа. Гөөмө айхтар шокт орсон шүү биднээс. Одоо юугаараа цалингаа тавина гэж бодож байсан. Тэгээд биднээс чинь яадаг вэ гэхээр нөгөө сургалтынхаа төлбөрийг хоримтлуулаад дансандаа хийдсэн чинь дараах нь засгийн газрын тогтоол гараад их сургуулиудын дансыг сангийн яамд нийлүүлчих. Гөөм бодлоготой хийж байгаа тий? Аваа мөнгө хураагаад. Гэхдээ тэгсэн чинь биднээс цалингаа тавьж чадхаа болчихсон. Сар болгон сангийн яамд бичиг өгдөг. Цалингаа тавья. Тэдэнд төгрөг өгөөч, мөнгө өгөөч. Өөрсдөө оюутны сургалтын төлбөрөө цуглуулсан үрдлээ зарцуулах их ирэх байхгүй. Гөөмөн хүнд үе байсан шүү дээ. Мөнгө төгрөг байхгүй. Энэ үед манай их сургуулийн хамт олон бол за би юу мэдэрсэн гэхээр монголчууд цөөхүүлээ болох тусмаа, ядрах тусмаа эв нэгдэлтэй эвлэж хүчтэй ажиллаж чаддгийм байна гэдгийг би мэдэрсэн. Тэр үед хинч хэл амгаргаагүй. Одоогийнх шиг өрөө лоозон одоо өсөглөн зовлон байхгүй. Бүгдээрээ эвлээл байж байгаа мөнгөөрөө цалингаа тавиал урагшлал яваад байсан. Тэгээд тэр үед чинь хүн чинь ингээд нэг жоохон бэрхшээл тулгараад ирэхээр улам гарцуудаа их олж хардаг ба шүү дээ. Тэгээ манай сургууль чинь одоо яасан гэхээр бол сантай болъё. Гар мөнгө нэгжүүдээ байгуулъя. Мөнгө өсгий, сангаа өсгий гэд ингээд ор хүрэндээ ажиллаад ирсэн. Тэгсэн чинь дахиад засгийн газраас их сургуулиуд гадаад валютын данстай байж болохгүй. Хаана? Мөнгө олж болохгүй. Хаана? Ганцхан данстай байна гэж гөөмөн авчиж гисэн шүү. Энэ бол хин нэгэн буруутныг би ярмааргүй. Ер нь нийгмийн тогтолцоо гэдэг бол маш сайн бодож боловсруулсан нэг хойно иргэдэн боловсруулж шилжихгүй бол цулгүй талд ард иргэдүүд бол
эзэнгүй хоцордгийг биднээс амьдралаараа үзсэн ийм сонин он жилүүдэд бид амьдралаа шүү дээ. Манай сургууль бол Монголын их дээд сургуулийн оройлж исэн. Ердөөсөө одоо 1 номерийн сургууль одоо ч гэсэн л одоо тэргүүлж ягаад. Энэ бол хамт олон гэдэг бол одоо ердөөс яндж болшгоо далай шиг ухаантай. Тэгээ энийг л одоо сайхан одоо нэг найрал хөгжим болгож өдөрдөн гэдэг нь бол хамт олонны ив нэгдэл ухаан оюун эрдэм боловсрлоос хамаардаг. Тэгээ манай сургуулийн энэ одоо эцэгтэй одоо сайн хөгжиж байгаа хувьд бол 1942 онд байгуулагдсан үеэс нь эхлээд тэр суурийг мундаг тавьсан. Манай ахмадууд эрдэмтэн профессор эрхэм багш нар багшийн багш нар минь энэ сургуулийн тэр суур дэвсгэрийг бол гөөмөнч баттай тавьж гисэн. Тэр инерцээр мөнч хол явж байна. Мөнч тэр одоо эрхэм багш нараараа олон удаа гойж байна да биднээс. Тэ? Тэгээ одоо дараагийн үеийнхний гоёо бол одоогийн багш нар юм. Тэгээ тийм учраас тэр багш нарыг маш сайн ажилуулах хэрэгтэй. Сайн чиглүүлэх ёстой байдаг юм байна. Тэр нь одоо энэ академик байгууллага гэдэг бол их өөрмөгц юм аа. Академик байгууллагыг удирдах, академик байгууллагыг авч явна гэдэг нь ердөөсөө эрдэм боловсрал нотлогоонд суурилал урагшилж явдаг. Энэ бол аж ахуйн байгууллага биш юм. Тийм учраас бол маш их хүчтэй. Дан эрдэмтдийг хүрээлүүлсэн учраас тэднийхээ тэр оюун бодыг нэгтгэж яагаад гаргахад бол захиур халжлаа байгаа шүү. Тэ? Тэгээ одоо дэлхийд нэртэй нээлгээл ингээд судалгааны үр дүн гаргах тусам л хамт олон урамшаад байдаг юм байна. Тэ? Тэгээ одоо багш дөрөв ярих га зогсоод байсан биднээс энэ Монголын Анагаахын боловсролын тогтолцоог хөгжүүлэх гэж сургуулаараа хөдөлсөн он жилүүд саяхан мэтэл одоо санагдаж байна. Тэгээ энэ сургалтыг шинчлэхэд бидэнд нэг хийсэн бахархуу штэ. Манай их сургуулийн бүтээл бол Анагаахын боловсрол судлал гэдэг шинэ салбарыг цолгой тал дээр хөгжүүлээд дэлхийн Анагаахын боловсролын холбооноос гаргасан тэр өдөртөмж хөтөлбөрийн дагуу дэлхийн улс орнууд эмчээ яаж бэлтгэж яах гэдэг тэр жишг жаяг стандартыг л яг барин явуулчихсан. Тэгэхээс биш бид одоо тэрний төрчлөг, энэний төрчлөг гээгүй болох ёстой тэр процесс нь бол хөрөх ёстой зам руугаа л номороо явуулчихсан гэж боддог. Үнэхээр манай сургуулийн эрдэмтэн багш нар профессорууд бол их хөдөлмөр гаргаж Анагаахын боловсролыг хөгжүүлсэн юм байна. Тэрүүн тав сүрэн захир ярьлаа. Санхүүгийн хувьд хичнээн хүнд байсан ч манай тав сүрэн захир бол манай гадаад харилцаа хөгжүүлж тэндээс одоо санхүүжилтийн хүүсүр олж энэ Анагаахын боловсролыг хөгжүүлэх үнэхээр хувь нэмэр болсон. Манай сургуулийн одоо бид бодлого хөтөлбөр гэж ярьдаг шүү дээ. Энэ бодлого хөтөлбөрийг бид Европоос төрүүлж Азад нэвтрүүлсэн байгаа юм шүү дээ. Лав сүрэн захирлыг бол би хичээл эрхлэлчээр авч байлаа. Лав сүрэн захирал ярьлаа. Жамбаагч дуудаж байсан гэж. Тэгээд би бол боловсрол ирсэн дэд захирал байсны хувьд яг миний удирдлагад байдаг хүнийг энэ лав сүрэн авъя гэж Жамбаагчд хэлж авч байсан. Тиймээд яг авсан хүн нь бол би юм шүү. Тэгээд удирдлага захир бол тэрлгүй яах вэ? Тэгээд би нэг юм бодjed нэг солон захирлаа. 1973 онд лав сүрэн 1-р курст байлаа. Тэгээд дээрээс ч юм уу сэрэгт явуулж төгссөн юм шүү. Би авч үлдсэн байна. Сэрэгт явуулсан бол бас зэргийн дарга болсон ба. Зэргийн дарга болсон байхгүй юу? Тэгвэл одоо сургуулийн хувь заяа бас ямар байх байсан бэ? Тэгсэн шүү. Энэ бол урд амьдралын төвхтэй холбоотой дээрээс чиг өгдөг байлаа шүү дээ. LikeTelevision шинэ нэвтрүүлэгт үзэгч та бүхнийг урьж байна. 1987 оноос Совилэгчийн сургуулийн захирлаар очоод 20 гаруй жил ажилласан. Энэ хугацаанд бол юуны өмнө Совилэгчийн сургуулийг одоо шинэ оюут гичээлийн байртай байж байгаа дараа нь оюутны байртай болгосон.
Тэгээд сургалтыг бол олон улсын эншигмаар юуны Америкийн Хятад эмнэлгийн давчаагдаг байгууллагатайгаа сая гаруй Америк долларын тусламжийг авч совилогчийн одоо 2 жилийн мэргэжлийн совилогч бэлддэг байсныг дипломын 3 жилийн болгож маасыг дараа нь бакалаврын ангийг тэр ангид нээгээд тэгээд бакалаврын зэрэгтэй совилогчийг бол төгсөгдөг болгосон. Ингээд эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийнхаа бүрэлдэхүүн харьяа сургууль болгоод дараа нь бүрэлдэхүүн сургууль болгоод дараа нь бол энд бол зөвхөн одоо бакалаврын зэрэгтэй болоо дипломын зэрэгтэй хүн бэлтгэхээс гадна мөн докторийн зэрэгтэй хүн явж манай сувилахын одоо бакалаврыг төгссөн 10 шахам хүмүүсүүд бол докторийн зэргийг хамгаалаад ингэж явж байгаа. Хамгаалахын хөгжилд асар их хувь нэмэр оруулсан хүн бол одоо 50-аад оноос хойшийн би мэднэ Туван сайд байгаа. Туван сайд бол ерөөсөн манай одоо эрүүлийн хамгаалахын одоо сайд нар дундаас хамгийн олон жил ажилласан эрүүлийн хамгаалахыг хөгжүүлэхэд асар их зүйлийг хийсэн хүн байгаа. LikeHDTelevision одоо энэ Анагаахын чиглэлээр эрүүл мэндийн чиглэлээр ингэж сурталчилгаа шинжилгээ явуулдгийг бид мэднэ. Эмнэлгийн дээд мэргэжилтэд боловсон хүчнийг бэлтгэхэд тэргүүл хөрөөл гүйцэтгэсэн манай сургуулийн өдөртөх бүрэлдэхүүнийг эмч нэрийг профессорууд өгөөд энэ их цуврал ярилцлага явуулж байгаа удалд би их баяртай байна. Танай телевизэнд ажлын амжилт хүсье гэж бодож байна. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг үзүүлж байна. Тэгэд өнөөдөр яриа их одоо нэвтрүүлэг маань маш сайхан нэвтрүүлэг боллоо гэж ингэж бодож байна. Би ч гэсэндээ бас тэр хүнд хэцүү үе яг Лавгсран багш маань Анагаахын их сургуулийн одоо захирал болчоод энэ байх үед одоо төгсч хурж ирээд энэ сургуулийн бас нэг боловсон хүчин болоод анхны одоо магистрт элсэж тухайн үед судалгааны ажил хийж ингэ төгсөжсэн. Тэгэхэд одоо Лавгсран багш маань бол надад маш их урам өгчээсэн. Тэгээд тухайн үед би судалгааныхаа ажлыг Улаанбаатар хотын 1650 хүүхдтээр судалгаа хийгээд байнгын шүтлэлтийн зүй тогтол 5 зүй тогтлоор Япон улсын Токиогийн Анагаахын шүдний сургууль дээр очиж хийжсэн. Тэгээ энэ бол бас анхны одоо яг хамтарсан судалгаа хийсэн хамгийн анхны одоо магистрийг одоо яг энэ хэлбэрээр хамгаалсан ийм туршлага байсан юм аа. Тэгэхэд Лавгсран багш маань бас хөлтэй хүн одоо мэдлэгийг эзэмшиж болдгийм байна гэж их сайхан урмын үг хэлжсэн. Би бас байнга одоо ингэж бодож явдгийг. Тэгээд өнөөдөр бас миний ханы аав, хадам аав одоо патофизиолог буюу эмгэг физиологийг үндэслэгч Баатрин од багшийн тухай бас багш нар маань сайхан дурсаж ярьлаа. Энэ бас бэрийнхэн хувьд одоо надад бас их сайхан санагдаж байлаа. Одоо бэрийнхэн хувьд. Тэгээд одоо багш нартаа та бүхэндээ чин сэтгэлээс бас сайн сайхан бүхний хүсье өрөөе. Бид бүхэн одоо хойч үе та нарын шай болох бид нар та бүгдийнхаа энэ их босгосон нүүр хөдөлмөр энэ хөгжлийн өнөөгийн түвшинд авчирсан энэ одоо төрлөх сургуулаа өөрийн жаяг өөрийн философитойгоор та бүгдийнхаасаа өвлүүлж ирсэн тэр уламжлал ёс орн орчин цагийн энэ нөхцөл байдалд нь уялдуулан хөгжүүлж та бүгдийнхаа одоо итгэл найдварыг хадгалж явахын төлөө бид бүхэн хичээж зүтгэж ажиллана гэдгийг бас та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг үзүүлж байна. Маш сайхан халуун дотн урин хаврын бүлээн зөөлөн салхи шиг яриа хөрнөл оллоо. Та нартай хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж шин жарандаа Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулаа хөгжүүлэхэд бидэнтэй мөр зэрэгцэн алхна гэдэгт итгэлтэй байна. Ингээд Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн цаг нэвтрүүлэг 7 хоног бүрийн бям гарагт тогтмол явагдаж ням гаргуудад давтагдана. Энэ нэвтрүүлгээр бид бүхэн Анагаах ухааны ололт амжилт, эрүүл мэндийн салбарын тулгамдж буй асуудлууд, түүний гарц шийдэл болон олон чухал сэдвийг хөндөж нэвтрүүлгээрээ хүргэх болно. Манай нэвтрүүлгийг анхааран хүлээн авсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа.